Аван жилийн ой баярын мэндийг хүргэж байна. 2015 оны 10 сарын 2-нд Remax Mongolia Монголд цоо шинээр орж ирж, хүнд хүргэж, чихэнд ханагчлан таниулах гэдэг амаргүй ажил бидний цөөхөн анхныханд оногцсон юм а. Анхны юм бүхэн амаргүй байдаг. Их цаг хугацаа, хүч хөдөлмөр шингдэг. Энэхүү үүргээ бид хамтдаа амжилттай биелүүлсэн гэж боддог. Энэ бол тэрбум тэрбумаар тоологдох гэрээний үр дүнтэй дүйцгүй хөдөлмөр байсан. Бид цөөхүлээж, хоёргүй сэтгэлээр цаг наргүй ажиллаж танигдсан. Одоо хинч үл хөдлөх хөрөнгө авах, зарах гэхэд шууд Remax-аар үйлчлүүлэх тухай толгойд нь орж ирдэг болсон нь бидний амжилтын үр дүн юм аа. Өнгөрсөн хугацаанд миний хувьд нийт 6 төрлийн олон улсын гурал чуулганд хамрагдаж, 2 удаа үл хөдлөх хөрөнгө оруулагч нарт Монгол орноос сурталчилсан, бэлтгэл тавьж 3 сарын хугацаанд Keller Williams гэд франчайз компанид татлах хийх аз жавшаан тохиолдсон нь би Remax-ийн ач тус гэж би боддог. Ийхүү олон улсын гарц боломжийг нээж өгсөн Remax Mongolia-гийн үүсгэн байгуулагч Үсгийн эзэмшигч Батбаатар Гүжинлам Сиа Тэмүүлэн нартаа чин сэтгэлээсээ талархаж явдгаа илэрхийлмээр байна. Ийхүү өнгөрсөн 5 жилийн хугацаанд би зовлон жаргалаа хамтдаа хуваалцаж, чаддгаа бэбидээ зааж, ажил амьдралын багшуулж байсан хамт олондоо нийт Remax-чуудтай 5 жилийн айн баярын мэндийг хүргэн мэдчилж байна. Ингээд энэхүү оройгоо та бүхэн ирээдүгээ төлөвлөж, өнгөрсөн алдаа оноогоо дүгнэн сэгнэж, мартагдхааргүй сайхан өнгөрүүлээрэ. Ингээд Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотоос мөнгөөр ялтран та бүхэнтэйгээ мэдчиллээ. Үн цэнийг тодтох нь ингээд дараа уулзлаа. Түр баяртай. 5 жилийн айн баярын мэндийг хүргье.